Өөр үстэй айлын группийнхаа ингээд арглихаас сүлч өгдөө. Гараа авч байна. Өнөөдөр илээд байх сүлч өгдөө. Одоо ингээд манай оператор. Хей, долоо. Ажлаа. Арглийн танцаа явж ин сүлийн өдөр юу хийхээ мэдхээ байла. Юу хийх вэ? Одоо та нарын бүр яаран хүртэл бүр ингээд анх ингээд эргэжтэй л амар лаг ингээд яа Макс одоо юу вэ? Одоо юу хийхээ мэдхээ байла. Илээд бол гонгалтар юм ирчихэд. Өөдтөл өөдтөл. Одоо би бүр алтаачлаа даа. Гонгалтар дасан чи би одоо салтаачлаа. Ан Микшер. Оо шинэ дээр. Өшний дахгүй биш юм уу? Нэг юм. Яа бана шинэ яна. Сайли шок гэдэг юм л одоо ороод багш байна. Нэрлэгийн бариасан ч тө тансгийн дээр. Чи тө бороомор орч ил илээ бол өнөдөр шууд нар гарч. Сабиа яатч зав. Окей. Аа. Сүүлийн өдөр миний хувьд их баяртай байна. Одоо гэртээ арих чинь хэдэн цагийн зараа. За, миний сэдэг давж өгөөрэй. Тик таагүй. За. Оогүй. Үй, үй. Сүмсэн багхгүй шүү. Ганцаараа үлдсэн байна. Яа. Хөө, шаврын дээр гişгчгүй баас дээр гişг. Үу. Ээ, за. Үу. Оо, за. Стаб. За, сайхан тик давчаа. Ингээм их үү? Баян хүмүүс яах вэ? Тик-так аваад гаргалаа. Баян хүмүүс тэгээд надаа тик-так аваад. Тик-так дээр ганц жоохон машин. Тик-тийн мөнгөөр л машин тавьчих байгалаа шүү дээ. Ерөнхийдөө нэг шинэ ч юм бол тик шинэ гэдэг юм шүү дээ. Йоо, шүү тик тавьсан үнэ тип шүү дээ. Адай, гоор яах вэ? Тик тавьсан үнэ тип бүх шүү дээ. Цэрсэн гэж шүү дээ. За манай өөрөстэй айлын группийнхаа одоо ингээд синдигийн тэ уулзах гээд ингээд явж байгаа маа. Ата мана жолоо шинэ. Захирал. Хөөе захирлаа. Юу гэж бодож байна? Синди тоолох юм тий. Синди, санди тоолсон юм уу? Өө санди чи өөрөө залгаад уулзъя. Би ямар синтер гэлээ. Ирсэн. Өглөө тгсэн шүү дээ. Наатай ирсэн шүү. Тэ өнөө өглөө тгсэн аахгүй. Тий. Уулзсан санди чинь юу лээ? Уулзъя, уулзъя гээд уулзъя гээд ирснээс хойш гоогод байгаа шүү дээ хөөрхөн амтан дээр ингэсэн. Чи ингээд манай энэ шинэ ингээд одоо очно алдахгүй энэ залуу юм. Миний энэ таар штт. Тий, тий. За ингээд манай өргөжтэй айл группийнхаа одоо ингээд сүүлийн өдөр ажил амжуулцаад одоо та бүхэнтэй эргэж уулзлаа. Дя. Маш их та. За маш тацга. Эзэрлээ. Бүрэх.